Энэ хэлбэр бол ерөөсөө маш оновчтой хэлбэр байхгүй. Яг тэр зэрэг бид нар урд нь ингээд өөрсдийнхөө төлөөлөгчийг ингээд сонгоод тэгээ тэр хүмүүсээ одоо сонгогдсоноос хойш одоо тэр хүмүүсийн баг юу хийж байгаа нь одоо тэр хүмүүсийн дээр ирэх болчиход байгаа шүү дээ. Ерөөхдөө та нарт сонгогдсод бол баг хамаагүй болчиход байгаа. Тэгэхээр зэрэг яг энэ эргээд яг тэр сонгосон одоо тэр хүмүүстэйгээ хариуцлага тооцох, тэр хүмүүсийгээ татах гэм тэр хүмүүсийн яг үйл ажиллагаа яг юу хийгээ яваад байгаа юм бэ гэдэг арт эргээд нээлттэй мэд боломжийг яг олгож байгаа. Тэгээ мөн одоо төр одоо оролцох оролцоог маш их нэмэгдүүлж байгаа учраас энэ бол маш том зөв зөвтэй зүйл болсон байна. Би энийг зөвөр ингээд анх ингээд интернет орсноос хараад хурц ингэж утсан да зүгээр нэг хүний л баг ингээд нэг өөрийгөө баг сурталчж байгаа тийм л зүйл юм болов гэсэн чийрэ өөрөө бас санамсаргүй энэ төврийнхэн аргаар сонгогдоод ороод ирсэн. Тэгээд орж ирээд өглөөнөөс яг өдөрт хүртэл ингээд сууж ахтаад одоо ерөнхийдөгч өдөрт орж жишээ нь тийм ээ одоо маш их зүйлийг хийсэн байна. Тэгээд бид нар хийсэн хитгэн зүйлийг нь баг одоо мэдчих авч яасан байна. Тэгээд одоо яг өнөөдөр ирснээрээ болохоор зэрэг маш их зүйлийг болохоор зэрэг одоо мэдчихэ. За энэ хүнд бас өөрийн үнэлгээгээ маш одоо өгсөн байгаа. За яг энэ дээр л ярьсна би бол өөр яг одоо багш мэрэгчтэй юм багхгүй. Тэгэхээр зэрэг яг энэ дээр болохоор зэрэг би яг одоо 10 он үгүй гэж бодсон байна. Яагаад ингэж байгаа бөхөр зэрэг энэ одоо бүх одоо нэг өв соёл хэл бичиг зэн түүх суудлууд ингэ тийм ээ хүнээ дэмжих эдгээр ажлуудыг бол бүгдийн болохоор зэрэг эхний ээлжинд бүр хуульчтай төгссөн байхгүй юу? Тийм ээ тэрийг бол өөрчлөх боломж байхгүй шүү дээ. Тийм ээ? Одоо дараагийн үеийнхээс гарсан зүйл энийг болохоор зэрэг байхгүй болсон зүйл байхгүй. Өөрөөс энэ маш их хаачд бүтэлтэй байгаа. Өөрөөс тэгж өнөлдж байгаа юм.